JCI, Joint Creative Impact. JCI Academy залуу хүн танд хөгжлийн боломжийг олгоно. Одоо өгөх боломж нь гэх юм бол бизнес талдаа илүү сургалтууд явагдах байх. Энэ сургалтаар дамжиж өөрсдийгөө нээж, хайрцагнаасаа гарч, мөн баг хамт олноороо хайрцагнаасаа гарч дэлхийн хэмжээнд сэтгэхэд гол суурь болдог юм шүү. Та ерөнхийлөгчийн академид сууснаараа өөрийнхөө агуу хүсэл мөрөөдлийг зурах давтагдашгүй олон төрлийн өнгийг олж авах болно. 2015 оны 3 сарын 14, 15-ны өдрүүдэд Дархан хотод GC Найрамдал салбар зохион байгуулах ерөнхийлөгчийн 13 дугаар академид GC Монгол байгууллагын нийт гишүүд та бүхнийг урьж байна. Таны хандлагыг өөрчлөх, таны амьдралыг өөрчлөх, таныг эергээр өөрчлөх 2 хоног.